Тэгэхээр бид хоёр маань Хумсаа будна. 100 гаруй хумс. 100 гаруй хумсаа будна. Тэгээд бичлэг эхлүүлэхийн өмнө like, comment, subscribe ба дараад өгөөрэй. Би энэ жилдээ багтаагаад 10,000 дагагчтай болно шүү, guys. Please гуйж байна. Гуйж байна. За, одоо эхлэх үү? Yes. Эхлэе. Хүү, за. Одоо тэгээд юмнуудаа бэлтжээд уулзъя. За, бид хоёр бол юм бэлтчихлээ. Юм хавч мавч. Одоо хумсаа цэвэрлэх ажилд орно. Yes. Хумсаа цэвэрлээд уулзъя. За, би бол хавчлаа. Одоо манай эгч авч тэр хүлээж. За, болчихлоо. Авчлаа. Одоо хэдүүлээ хумсныхаа basic цэвэрлэнэ. Okay. Basic тавьчих. За, бид хоёр бол basic түрхчихлээ. Би одоо гатаач. Хумсан дээр нь ялчихлаа. Юм гоё. Солонгос маань. Бид хоёр бол ер нь бол хумсныхаа дизайн хараад сууж байна. Аа. Гаран дээр минь тогтох хумс. Тэр харж байгаа. Би бол цасан ширхэгтэй будалт хийе гэж бодоод байна. Угаасаа өвлөмж тий. Ай, амар налгц шүү. За, тэгээд суурь өнгөө тавьчаад болцъё. За, бид хоёр бол эхнийхээ сүүн цагаан өнгийг тавьчлаа. Юм болсон байна. Одоо сүүн цагаан хоёр давхарлана. Тэгээд дээрэс нь инспонуудаа хий тий явчихнаа. За, тэгээд дээрэс нь дахиад нэг давхарлаад уулзъя. За, бид хоёр бол хоёр давхар base сүүн цагаан өнгөө тавьчлаа. Тэгээд бид хоёр бас юм үзэн гэж амаа. Бас чихэр идэнэ. Одоо инспогоо идэ. За, би бол нэг инспо гаргачлаа. Ийм цасан ширхэгтэй. Powder, powder, ийм cat eye-тай, cat eye-тай ингээ бодлоо. Yes. Тэгээ bye guys. Хумсаа болчихлоо. Та бод өгсөн. Тэгээд дараагийнхын бичлэгээр би өнөөдөр бас будгийн оруулна гээд амлчихсан байгаа. Yes. Та нар маань like, comment, subscribe дараад өгөөрэй. Тэгээд bye.